За минь сайн байцгаана уу, тэгэхээр шинэхэн бичлэгтэй тавтай морь. Халуун эсэндээ нар түүнэж байд. Худаг байна гэд очтол зэрэглээ. За, тэгэхээр өнөөдрийн бичлэгээр бид бүхэн юу хийх вэ гэхээр та нарын баг ихэнхийнх нь сайн мэдэх Pigland цуврал одоо 2 дугаар бүлэг нь гарч байгаа. Тэгээд 1 дугаар бүлгийн та бүхэнд ярьж өгөхгүй зүгээр Pigland цуврал дээрх гол дүрүүдийн нэг болох Бэверли нэртэй ишгэнд ямаач билүү. Ямартай ч ишгэнд би өөрөө хоолойгийн зүгээр дуурайж үзэх байгаа. Тий, та нар тэгэхээр бичлэгээ дуустал хамт байгаарай. Чи харахгүй байна уу? Бид хоёр угаасаа хоол идэж байна. Аа! Санаатай. Галзуурхад ганц л балаг дутуу байна. Намайг идвэл гэдэс чинь цаарцсан юм штэ. Аа, энэ аргал хөдлөөд байна. Айс үнд аргал хөдлөө маа миний хөө. Би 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 л өглөө бид нартэй ус идэн гэж чи яриаггүй штэ. А? Энэ газарт гүйдэлтэй юм уу? За за өвөө. Та ер нь аар алдаа явахгүй дөө. Ерөөсөө энэ цаав чэй чи дөө. Оо, янда чиний амир ястаа юу ч мөлжин доо юм уу ям би яма. Оо, мөн тэл мөнгө сэгсэг оо дом баялаа. Ахайд вараа. Нэ нүцүта. Тантай хамт авчихөө. Би багада тэмээнээ суугаад өндрөөс айдаг болчихсон юм оо. Чи өөр тавсалаа идмээр байна уу чи? Солиотой. Би бүр айсандаа өмдөндөө тусаачихлаа. Мэдс юм аа, энэ гудалд угаасаа нэг дэхэн биш байсан. Миний үснээс зааж. За за. Маргааш бот авнаа залуусаа. Дам дэри дам дэрэ дай. Бада ба пи пи бада ба пэ. Яа! Бэверли, соёлтой бай. Уиллигээ цааш нь харуул. Гинэ гш. За, бичлэгээ дуустал хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараад хажууд нь нөрл хонхон дээр дарахаа битгий мартаарай. Тэгээд дараагийн бичлэгээр туудалгүй уулзцаах болно. Туудалгүй гэж угаасаа ер нь өдөр болгон уулзж байгаа да. Тий. Баяртай.